Тэгээ хамгийн гоё юм гэх юм бол нөгөө цэцэрлэгүүд, сургуулиуд ингээд хоолны үлдэгдлээ хайдаг. Тэгээ тэрийг ингээд хоолны үлдэгдэл хайдаг машин ирж авдаг. Тэгээ тэрийгээрээ нөгөө эрчим хүч болох хийдэг. Одоо сэргийг эрчим хүч боловсруулдаг. Тэр нь надад хамгийн гоё санагддаг. Чи өөрөө бас яг 10 жилээ ингээд Монгол сураад төгсөөд а тэгэнгүүтлээ танаа хүүхд чи одоо яг ингээд Шведийн сургуулаар ингээд болохоор мэдээж хаал хоёр өөр бааш тий. Надад хамгийн нөгөө нэг гоё хайр хөрмөр тийм юм байдаг. Тэр нь ингээд хүүхдүүдийг айгүй инэрэнгүү болгож өсгдөг. Тэр тал дээр айгүйх ажилдаг. Жишээ нь энд чинь нөгөө 4-р анги хүртэл дүүн тавьдаггүй. Тэгээд яг 3-р ангиас эхлээл яг нөгөө юм улсын шалгалт хийлгүүлээд ч юм уу жоохон бэлдэж эхэлдэг те. Тэгтээ одоо ингээд 1-2-р ангид бол бүр ингээд огт дүн тахгүй ерөөсөө. Яг ингээд дүн тахгүй тэгтээ танаа өгч энийгээ дотоо хийгээд аа энийг юм хийгээд аа гэж хилэнхтэй яж аа энэ дээр жоохон хотроод аа энэ дээр ингээд хуралч юм уу ингээд хөвгтөдөө уулзаа хийдэг. Тэгтээ огт ингэж дүгнэдэггүй. Тэгээд тэхээсээ илүү нөгөө нэг юм байгаль орчин те одоо яаж байгальд юу ядээ ер нь ингээл бидний одоо энэ иргэн тойронд чинь яаж юм зохицоод байдгийг те янз бүрийн юм туршилтуудыг хийлгээд илүү юм тийм практик юм дээр нь хийжилдэг. Тэгээд хүн болж төлөвшөлтний хаагаар дэмжих санагдсан. Тэгээд нөгөө юм найзуудын тухай доо найзаагаа яаж харьцах, найзтайгаа яаж хүнд итгэлтэй харьцах ч юм ингээ тиймэрхүү нэ зад ингээ Монголд аль хүрхийн нийтдээ санагдах хаалтай. Нөгөө айгүй хүн тоомоо үзий авчдаг болохоор тий энд болохоор айгүй их тийм юмроо орж ажилдаг. Тэгээд ингээд манай нэг гобиний гадаац би тэр их тэгэхэд хөөрхөн санагдсан надаа нөгөө манай охины найз нэрч хансан байхгүй юу. Тэгээд би тэгэхэд ингээд гадаа авцсан чинь манай гадаа нэг муур авчихсан. Тэгээд тэр муурыг ингээд муур гэд нөгөө манай охин чинь гэж мэгэл ингэсэн байхгүй юу. Тэгсэн чинь чи бититик найз нь чи бититик чи тэрнийг айлах чинь гэж хэлж байгаа. Тэгээд жоохон одоо далаа малтай л байсан. Тэр чи баг миний том хүний санаанд нэг орохгүй аа тийм юм. Тэг яг таг бид нар л муур зургийг дуудаал тий. За Монголд аль хөвгтүүд чир чимээрэл стайл тэгдэг тий. Тэгэд чин нөгөө зүгээр ингээ унтчихсан муурхгүй тий. Манай хөтөн гэлээ. Аста хөөхөн мөрхөн гэл дуудаац чи найз. Битит нэг чи айлах чи штэ. Гэсэн чи надад хөө ийм жаахан хөвгт чин бас ингээд хөөхөн тий. Бүр ийм ингэж сэтгэж штэ гэж яд та. Тэгээд тэр чи одоо ингээл гоё сургууль дээрээ зааж өгж байгаа тий. Ээж аав нь ч гэсэн ингээд ямар нэг юм хайрлах ингээд айгүй ингээд энгийн хэрнээ айгүй тийм хүн насан туршдаа үлдэх тийм гоё чанаруудыг зааж өгдөг юм шиг санагддаг. Тэгээд тэрүүгээр бас өөр санагдсан. Бид хэд л нөгөө нэг 10 жилд чинь яг багш нараас шилтгаал янз бүр байдаг гэсэн хөвчлэн нөгөө хичээл чухал гэж үздэг шүү дээ тий. Тэгэнгүүт одоо энд чинь багш нь ингээд намайг даавалцсан гот хүүхдийн хичээл ярихаасаа илүү одоо нөгөө энэ хүүхдүүдтэй хэр эснайл ханддаг, хэр одоо нөгөө юм илдэг ханддаг, найзуудтай хэр тосархаг байдаг. Тэр талаас нь ингээд дандаа ярьдаг. Тэгээд сургууль ингээд одоо зам болоо сургууль амар холсон шүү дээ. Бүүнээрээ сургуулаараа ингээд цуглаад модуулаад ингэлээрээ одоо 1-р ангиудаас хамгийн тосархаг найз гэсэн цолоор ингээд өргөмжлөл өгөөд кино үзэх билет өгөөд тэгж урамшуулдаг. Тэгэхээр нөгөө нэг дүнгээр нь биш бага ангийн хүмүүсүүдийг дандаа юм нөгөө хэр гоё ийдэг байсан хэр ингээд найзтай багштай тусалсан ч юм уу те дандаа тийм эсвэл хэр тогооч нарт их тусалсан ч гэдэг ч юм уу тэгээд шалгаруулдаг. Тэгээд тэр нөгөө нэг хүмүүсүүдэд бас нэг юм зөв чиг баримжаа өгч байгаа байхгүй юу. За энэ нэстэ гоё юм байна гэж бодож байгаа штэ татраа. Би тэрэнд сайн хандсан. Би тэрэнд сайн хандаж чадаагүй ч юм уу татраа. Дүгнэлтэр чи нөгөө хөвгтүүд нь бас ингээ айгүй юу болчих юм шүү дээ. Зөв юм дээр. Тий, зөв юм дээр. Тэгээд ерөөсөн муу хөвгтүүдээ загиндаггүй. Одоо манай бид нар жоохон бахад чинь бол зам уу сурдаг. Тэгэл өмөлт хөвгтүүдээ багш нар нэлээд загиндэн шүү дээ. Бас тий. За одоо өөр дагуулж яваал энийг хар гэл тий. Тэлтрийн бариад. Тий, гацарч матрал тэгэл самбар дээр гарна. Тэгэл энэ талхлаарэ тэгж хөвгтүүдийг тэглэх юм бол нөгөө нэг өөртөө итгэлийн багаас нь амар унах чинь гэж үздэг. Тэр чинь нөгөө том болоод айгүй чухал юм. Тэгээ эрэг өөртөө итгэлтэй байх чинь одоо ингээл амар муухай амар хамт амиа оролт одоо бидний үед айгүй ихсээд байгаа тий. Тэр чинь бас нэг тийм юмтай холбоотой. Сэтгэл зүйн тий ингээд ямар нэг хэмжээгээр депресд орсон гэсэн үг шүү дээ, тий. Тэгэхээр одоо нүү тийм юм сэтгэл зүйн юм дээр айгүй их анхаард юм шиг санагддаг. Тэгээ айгүй их ингээд сонсдог хүүхдүүдээ. Тэгээд нэр наад ч юм уу маш чухал зүйлсүүд байна, тий. Би бас яг жишээ болгоод ярихад би бас багтаа яг нэг ингээд 2 дугаар анги 3 дугаар ангид манай ангийнхан бүжиглээл нөгөө бүжиг багш бүжиглүүлж агаад гайгүй бүжиглж байгаагаануудыг ялгаж аваад ингээд нөгөө нэг юмд оруулах гад одоо нэг баярл алхах урлагийн үзлэгч лөө биз дээ амхандаа амар хичээгээл бүжиглээдсэн чи төвлөгөө юм биш гол. Тэгээ ингээ нөө ингэж ялгуулах чи ингээд хүүхдэд амар эвгүй мэдрэмж төрүүлдэг. Тэгээ ингээ өөрийгөө ингээ гологцсон гэд нэг тийм мэдрэмж чи ингээд хизээч мартагддггүй. Тэгээ тэр мэдрэмж чи ингээ бараг насаараа ингээ үлдсэн байх шүү дээ. Миний хувьдсан зүүн дээр тийм байсан. Тэгээл бодвол миний бодлоор хүүхэд олгоно л тодорхой хэмжээнд ямар нэг юм дээр ялгуулт гэсэн байж таараа. Тэгээд нөгөө нэг хамгийн гоё юм нэг ийм мессежийг өгдөг. Чи алдаж болно. Тэ хүн болгон алддаг гэж хэлдэг. Тэгээ зүгээр. Тэгээд манай нэг хөөрхөн жишээ байсан чи манай охин ингээд сургууль дээрээ бүжгэндээс явдаг ахгүй хичээлээ тараад тэгээ нөгөө яха хоолмал идэл тоглож байгаа л мартсан юм байна л да. Тэгээ дуртай хүмүүс нь орж болдог тэрэнд нь. Тэгээд тэгсэн чинь нөгөө чи мартсан тэгээд нэг бас нэг ийм үзүүлбэр үзүүлэхээ шинэ жилээр бэлтжижсэн. Тэгээд манай хөтөл би ямар тэнэг юм бэ? Би мартаж чадлаа гэж юм ижүүгэл бөө юм болсон. Найз нь тэрснэ. Би очиж авсаахгүйс найз нь тэрснэ. Тим юм байх би чамайг ойлгож чинь. Алддаг гэлээ. Хоёр жоохон охин. Тэгвэл бити одоо зүгээр чи дараагийн удаа ирж болно. Бид нэр тийм сүртэй үзэг хөдөлгөөнүүдийн би чам заагаад өгье гэл амар юм илдэг. Тэгээ нэг тийм хайртай хүүхдүүдтэй суулгачтай юм шиг байгаа. Тэгээд яг хүүхэд болгон янз бүрэлтэй. Гэтэ нэг сургуулаас нь нэг тийм ерөхийн юмыг тавьдсан байлээ. Тэгэл ээж аав нь бас хүүхдээ яаж хүмүүжүүлж байгааг нөлөөлнө гэдэг ямар орчин төсөж байгаа тий. Суурин хөгжлөөр удаан амьдэрсэн хүмүүсийн ухамсар тэгээд тэр нийгмийн бүтэц тэр л арай өөр юм шиг санагддаг. Гэтэ манайх бол харьцангуй хурдтай явж байгаа гэж би боддог л тоо. Тэгэхээр ерөөхдөө тэр тал дээр адаглаад нөгөө нэг хог гудамжинд хаяхгүй байх гэдэг асуудал ч одоо яригдаалгаад тэ айгүй сайжирч байгаа юм шиг лээ. Энэ тал дээр л бүр чи мэдчихэ шивэдүүд бол бүр амар. А би наацхан зүгээр ингээл шивэд залуучууд аим тийм нийгмийн ухамсартай ер нь ингээ баг манай энд бол баг ингээ гарангуут зарим мөрээр хог түүц явж дээ. Гэтэ одоо тэр чинь хог түүдэг хүн биш ахгүй юу. Зүгээр л гоё гаатрыг бохирдууллаа гээл өөрөө үлгэр жишээ үзүүлж байгаа. Тэгэхээр тийж үлгэр жишээ үзүүлснээр бас нөгөө гадаадууд их амьдардаг тийм дөрүүдэд ч юм уу бас мэдээж хүн ч өөрөөсөө хичээш тээ хүн тэгээ болол тэгээд зөндөө хүмүүс тийдэг тэгээд хог могоо хаяхад бол хүн шууд хилдэг те. Тийм байдлаа зөндөө идэг. Тэгээд манай Монголд нэг тиймэрхүү юм ингээд өөрийн хэсэг сэтгэл бас илүү суучих юм болвол бас ойролцоо төхөх ах. Тэрнээс шиг яхаа нөө хөгжилч юм уу янз бүр юмны үед манайхан ч бас нөө сэргэлэн тэгээд ямар нэг шинэ юмыг ингээд тасан цогцохтой хурдан болохоор тэр тал дээр гайгүй. Сайн байцгаана уу хэрхэн мэдээд үзэгчтэй та бүхэндээ лав гараг болгон хүрч байгаа онлайн зөвлөмж нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарт яг одоо Швед улсаас нэгэн оролцогч маань оролцоход бэлэн болсон байна. За сайн байна уу? Сайн уу. Бүгдэнд нь өнөөдрийн мэндийг хүргэе. За намайг Мандуха гэдэг. За би тэгээ Шведэд ажиллаж амьдардаг гэр бүлийн хамт тийм хүн байна. Ямар мэрэгчлээ, хаана ямар сургууль төгссөн, тэр талаас танилцуулъя. Би Шведэд нийгмийн газар зүйч гэсэн мэргэжлээр төгссөн. Ерөнхийдөө хот төлөөлөл талдаа гүнзгийрсэн байгаа. Тэгээд түрүү жил төгсөө. Тэгээд ерөнхийдөө одоо ингээл мэрсээр ажил хийгээл яваа да. Тэгээд магистраа төгссөн тий? Тий, мастер. Тий. Мастер. А тэрний өмнө хараа бас бакалавра Шведэд төгссөн тий? Тий, ер нь бол Шведэд олон жил болж байгаа. Тэгээд дандаа сургууль соёлын замаар бас зөндөө явсаа. Тэгээд энэ жилээс одоо ажиллаж эхэлсэн ба. Манай үзэгчдэд бас энэ мэргэжлийн их сайхан санагдчихж магадгүй. Тэгэхээр яг одоос манай Монгол улсад маань хот төлөвлөлтийн талаар маш их одоо хүмүүс ярьдаг болж байгаа. Хүмүүс залуучууд их сонирхож байгаа тий. Тэгээд тийм болохоор энэ мэргэжил бас их дутагдж байгаа их сайхан мэргэжил байна. Тэгээ яагаад ийм гоё мэргэжлийг сонгох болов тэр талаараа. Ер нь аль санаанд авч байгаа сонгоцсон. Тэгээд төлөвлөгч гэхлээрээ бас яг нөгөө инженерээс арай өөрлөлтөө. Манай Монголд инженерүүд их хөвчлэн нөгөө нэг инженер архитектор их хөвчлэн нөгөө хот төлөвлөлтийн яг тийм албан тушаал дээр суудаг, яг тэр ажил хийдэг. Тэгээд энэ алхлаар ерөөдөө харьцангуй сүүлийн үед гарч ирсэн тийм мэргэжил аа. Тэгээд яг инженер талдаа биш ерөөдөө бол маш олон хүмүүстэй харьцах, тэгээд тэр хүмүүсийг холбож өгөх тий. Тэгээд одоо тэрний хот төлөвлөлтийн ажлыг одоо ерөнхий дүр зургийг харж чадах тийм чадвартай. Тэгээд бүх хүмүүсийг холбосон одоо нэг тийм ажил байгаа. Ер нь бол project manager-тай бас төстэй яг хот төлөвлөлт дотроо ингээд аваад үзэх юм бол тэгээд мэдээж тухайн газар ямар төлөвлөлт хэрэгтэй, төлөвлөлтийг сааруулах уу, яах ёстой, нөхөн ам нэмэгдүүлэх үү, яах уу, ийхүү те. Тэгээл энэ талаар мэдээж ингээд бас одоо яг нөгөө хот төлөвлөлтийн баримт бичиг одоо ерөнхий төлөвлөлт бас гаргадаг. Тийм хүнийг бас тийм ажлуудыг бас хийдэг. Нэгдүгээр би энэ мэргэжлийн талаар сайн мэдэхгүй л да. Гэхдээ нөгөө одоо манай монголчууд нөгөө хот төлөвлөлтийн талаар ярихлаараа хэвшил нөгөө нөхөн ам одоо нөгөө бөөгнөр чих амьдарч байна. Хөдөөнөөс хот руу одоо маш олон хүмүүс орж ирж байгаа учраас одоо нэг газараа маш бөөгнөрөд байгаа нь одоо утааг үсгэж байна. Дээрээс машины төвжрэл болгож байна. Одоо ингэж энэ тэгж ингээл хүмүүс аягүй ярьдаг тий. Яг энэ төр мэргэжлийн хүний нүднээс хараад хэл зөвлөөд хэлэх юм бол та нарын яг нүдээр ямар харагддаг байна тий. За би чи ер нь аль нүний академик талтай их уншсан болохоор практик талтаас тийм сайн биш л дээ. Тэгтээ яг хоо ерөөхдөө шивэдэд болол одоо нөгөө төвлөрч хот төлөвлөлтөө төвлөрүүлж хийхийг одоо илүүд үзэж байгаа. Яагаад тэгэхээр нөө байгаль орчин талаасаа бас олон газар ингэж янз бүрийн хот суурин үүсгэснээс илүү уг нь зөв төлөвлөлт ингэж хийж чадах юм бол мэдээж одоо төвлөрсөн тийм төлөвлөлтийг арай байгаль орчин талаасаа илүү юу гэж үзэж байгаа байхгүй юу? Адаглаад хүн ажил руугаа явахдаа дугуугаар ч юм уу тий эсвэл явган алхаад хурж болохоор газар ажилтдаг ч юм уу хүүхдэн цэцэрлэг тэгж авдаг ч юм уу тий энэ нь бол байгаль орчин талаас хамгийн ивэлтэй байгальтай ээлтэй гэж үзэж байгаа. Тэгэхээр нөгөө манай Улаанбаатар чинь яг нөгөө нэг төлөвлөлтгүй бас олон жил явсан гэж ярьдаг штэ тий тийм болохоор бас нөгөө төлөвлөлт нь яг тийм жигд гоё таарсан хийгдэж чадаагүй болохоор магадгүй бас хэтэрхий их машин ч гэдэм үү тий ямар нэг хэмжээгээр тэр чинь төлөвлөлт байж иж хүмүүс бас тэрэндээ тааруулж цогцож амьдрна шүү дээ. Тэгэхээр тэрнээс би ясталтай сайн мэдгүй Улаанбаатарын үед магадгүй хүн нэгцэн ч байж магадгүй. Гэтэ олвол ерөөдөө тарч суурьшсан гэхээсээ илүү төвлөрсөн төлөвлөлтийг одоо илүүд үзэж байгаа. Шведэд бол дөрвүүд ер нь тэгж төлөвлөлттэй хийж байгаа байхгүй. Бас нэг юмыг сонирхоод асууж ий нөгөө Швед улс маань өөрөө баг манай Монгол улсаас хөгжлөөр 40-50 жилээр зарим зүйл дээр мэдээж бүх зүйл дээр бишлэх л та. Зарим одоо зүйлүүд төр 40-50 жилээр тэргүүлж явдаг гэд хүмүүс ярьдсан байлээ. Тэгээ би бол тэрийг бас сайн мэдгүй л да. Гэхдээ Монгол улсын хөгжил мэдээж хөгжиж байгаа зөндөө олон зүйлүүд бас адилхан олон улстай зэрэгцээ явж байгаа зүйлүүд бас зөндөө байгаа. Гэхдээ яалчгүй бас зарим зүйлүүд төр хоцрогдж байгаа зүйлүүд харагддаг тий. Тэгэхээр тэр дээр бас та нарын яг ийм мэрэгчлээ хүний бас нүдээр ингээ хараад хэлгээд яг нөгөө за би бүр амар сүртэй том юм бол яриаггүй. Зүгээр жижигэн зүйлээс ч гэсэн ингээд яг ийм зүйл дээр ялгаатай байхаа гэд чи юу тий. За мэдээч техник юм уу одоо хөгжлийн энэ инновац одоо юу гэдэг тэр хөгжлийн тэр одоо гарцуудын тал дээр бол манайх за зөндөө хацарч байгаа бас байгаа тий. Гэтэ бас зэрэгцээ явж байгаа юм ба. Гэтэ хамгийн нөгөө гол юм одоо нөө суурин хөгжлөөр амьдарч олон жил одоо ингээд дамнаад амьдарсан хүмүүсийн ухамсар арай өөр юм шиг санагддаг. Тэгээ манайх чинь бол бас суурин хөгжил шилжээд удаагүй. Тэгэхээр нүг тэр чинь бас яг нөгөө зөв төлөвлөлтөөс гадна хүмүүсийн ухамсар бас чухал одоо нөгөө сайхан амьдрахын тулд тийм нэмээрээ. Тэгэхээр нөгөө нэг суурин хөгжлөөр удаан амьдарсан хүмүүсийн ухамсар тэгээд тэр нийгмийн бүтэц тэр л арай өөр юм шиг санагддаг. Гэтэ манайх бол харьцангуй хурдтай явж байгаа гэж би боддог л тоо. Тэгэхээр ерөөхдөө тэр тал дээр адаглаад нөгөө нэг хог гудамжинд хаяхгүй байх гэдэг асуудалч одоо яригдаалгаа. Гэтэ айгүй сайжирч байгаа юм шиг лээ. Энэ тал дээр л бүр чи мэдчихэж шивэдүүд бол бүр амар. А би наацхан зүгээр ингээл Швед залуучууд аим тийм нийгмийн ухамсартай ер нь ингээ баг манай энд бол баг ингээ гарангуут зарим үүрээр хог түүц явж дээ. Гэтэ одоо тийч нэг хог түүдэг хүн биш ахгүй юу. Зүгээр л гоё гаатрыг бохирдууллаа гээл өөрөө үлгэр жишээ үзүүлж байгаа. Тэгэхээр тийж үлгэр жишээ үзүүлснээр бас нөгөө гадаадууд их амьдардаг тийм дөрвүүдэд ч юм уу бас мэдээж хүн ч өөрөөсөө хичнээн штэ хүн тэгээ болов. Тэгээд зөндөө хүмүүс тийдэг тэгээд хог могоо хаяхад бол хүн шууд хилдэг те. Тийм байдлаа зөндөө идэг. Тэгээд манай Монголд нэг тиймэрхүү юм ингээд өөрийн хэсэг сэтгэл бас илүү суучих юм бол бас ойролцоо төхөх ах. Тэрнээс шиг яг нөх хөгжил ч юм уу янз бүрийн юмны үед манайхан ч бас нөх сэргэлэн тэгээд ямар нэг шинэ юмыг ингээд тасан цогцохтой хурдан болохоор тэр тал дээр гайгүй. Тэгээд би бол тэгж л боддөө шүү дээ. Маа нэвтрэлийг үзэж байгаа бас хүмүүст сүүлийн үед хүн болгоны ингээ яригдаад байгаа, энэ тэнд бичигдээд байгаа доктортой хөгжлийн талаар маш энгийнээр ингээд үзэн хүн болгоо ингээ шууд ойлгогдохоор нэг сан тайлбарлаад өгөх зүгээрээ тий. За доктортой хөгжлөхээр ерөнхийдөө нөгөө одоо бидний хүн төрөлхтний нийгмийн хөгжил чинь сүүлийн 50 жил маш хурдтай явсан. Тэгээд хурдтай явахдаа нөө эдийн засгийн хөгжил ямагт нэгдүгээр тейсэн тий. Тэгээд ингээд маш хурдтай яваа. Тэгээд дараад нь бид нар ингээд эдийн засаг чухал гээл маш их үйлдвэржилт энд тэнд яваал тий. Зөвхөн манай Монголд гэлтгүй суурь хөгжил маш хөгжөөд. Тэгээд тэрнээс халаад ингээд энд тэнд одоо өвчин их гарах тий. Байгаль орчныг энд одоо нөгөө ийм янз бүрийн хуурга муурга болох тий. Тэгээл хүн амьтны одоо бороо одоо хүчтэй бороо ордог ч юм уу ийм янз бүрийн шинж тэмдэг илэрч эхэлсэн. Тэгээд ингээд тэрийг ингээд 50 оны сүүлж 50 оноос эхлээ баг ингээд хүмүүс судлаа. Тэгээд тийж яа энэ маань бол бид нараас ингээд хэд байгаль орчноо бодохгүй хөгжөөд тэг янз бүрийн аюултай одоо химийн бодис мэцийг хамаагүй хэрэглээд тэ ерөөсөө одоо мөнгөл олчихвэл хамаагүйсэн байдалтай хандснаас болоод биднэрт одоо байгаль дэлхий болон хүн амьтны эрүүл мэндэд маш хөөрчлөлт гарсан. Тэгээд олон улсын түвшинд нүүбээр хуралдаад тэгээд анх одоо Шведөө санаачилж тийм хурлыг хийсэн аахгүй байгаль орчинтой холбоотой. Тэгээд ингээд явсараа доктортой хөгжил гэдэг тийм нэг юм нэршил гарч ирсэн. Тэр нь бол юу гэсэн үг вэ гэхээр бид нар эдийн засаг хөгжлийн зэрэгцээгээр байгаль орчноо ч гэсэн одоо хордуулахгүй дээр нь бас бүх хүн одоо бүх нийгмийн дагаа бүх хүмүүст одоо шудраг эргэхтэй ялахгүйгээр ингэж хөгжиж хэлээд байгаа байхгүй юу. Тэгэхээр ерөөхдөө нөө тодорхойлолт нь тэгж байдаг шүү дээ. Доктортой хөгжлийн тодорхойлолт ирээдүйн хойч үеийнхээ одоо хэрэгцээг хангах боломжийг хязгаарлахгүйгээр өнөө үеийнхээ хэрэгцээг хангах гэдэг. Тэгэхээр бид нэр хэрэг одоо үе маань ингээд хэтэрхий их ингээд байгалаа бохирдуулаад ингээд хамгаал баялгаа ингээд шавчих юм бол бидний хүүхдүүдээ хэдэн үеийн маань дараа магадгүй тэд нар айгүй хэцэн амьдралтай усны гачигдaltaй тий айгүй хэцүү дэлхийд бас амьдарч магадгүй. Тэгээд мэдээж бас нөгөө хүн болгон цаг агарын цаг уурын өөрчлөлт гэж сонссон байгаа х тий одоо нөгөө хэтэрхийх зарим газар нар гараал мөс хайлаал гэл тий байгаль орчны тийм цаг уурын өөрчлөлт болоод байгаа. Тэгээд тэр чинь эргээгээд бас нөгөө нэг ингээд ихтлийн маань тэнцвэртэй байдлаа алдчихж байгаа гэсэн. Тэгээд бид нэр чинь явж ерөнхийдөө нөгөө ихтлийгээс л одоо хоол унд бүх юм аа ингэж хэрэгцээг хангадаг учраас тэрийг одоо хязгаарлаад бас ингээд сайн бодолцож үзээд ингээм бодвол ингээд хэдэн 100 жилийн дараа ч гэсэн хүмүүс бид нар шиг юм сайхан амьдрах боломжтой тий. Одоо гараа цэвэр агаартай ядаж тий уух устай. Тэгээ тийм учраас доктортой хөгжил гэж тийм юу нэршил гараад тэгээд энэ бол хүн болгонд хамаатай мэдээж. Доктортой хөгжлийн бодлогыг оруулж ирээ. Тэгээд манай монголчин би Монголд яг нөгөө нэг ямар ч нэг Монгол нэг семинар сууж байхдаа нэг хөгжлийн бодлогын хэлцсэн хүн ирээд тэгээд лекц авч байхдаа тэрийг л сонссон. Тэгээд яг өөрөө нарийн судлал үзээгүй. Тэгтээ бол манай хусны асуудал нэгдүгээр тавигддаг. Яагаад гэвэл бас нөгөө нэг уул уурхай үйл ажиллагаа их явагддаг. Ялангуяа говийн бүсд те. Тэгээд говийн бүсч өөрөө ямар газар илээ. Тэгээд Улаанбаатар ч гэсэн одоо нөгөө ингээд төлөвлөлт буруу. Тэгээл одоо хитрхи их одоо хөрсний бохирдол янз бүрийн зүйлээс болоод одоо усны гачигдалд орох магадлал маш өндөр байгаа. Тийм учраас усны асуудал манай Монголд нэгдүгээр тавигддаг. Тэгээд дээр нь цаг уурын өөрчлөлт чинь одоо шинжээчдийн үзэж агаар Монголд бусад орнуудыг отод 3 дахин хурдтай явагдаад байгаа. Тэ маш амар 100 болох одоо эсвэл маш хуур аших ч юм уу ган болох ч юм энэ бүгд чинь бас ингээд цаг уурын өөрчлөлттэй хамаатай. Тэгэхээр нөө зөвхөн монголчууд өөрсдөө одоо ингээд нөгөө доктортой хөгжлийн бодлогыг дагаад одоо ингээд сайхан байгаль орчиндөө ээлтэй гэхээс илүү бусад орнууд бас яг тэрийг даах нь манай оронд хүртэл чухал байгаа байхгүй юу? Мандахаа бол Шведэд маш олон жил амьдарсан. Тэгэхээр Швед иргэн гол дээр очиод ч юм уу одоо ингээд ил байгаль дээр очиод машинаа шууд угаах тийм тохиолдол харж ирсэн үү? Голын хажууд машинтайгаа ороод одоо машин аваадаг ч юм уу, гол руу ороод юм аваадаг ч юм уу. Тиймэрхүү юм ер нь харж ирсэн үү? Би л ерөөсөө тийм харж байгаагүй. Би ч гэсэн харж байгаагүй. Ер нь бол нөгөө Шведэд байрныхан гадаа өөрөө машин авах их гэсэн юу гэж одоо нөгөө буруу гэж үздэг байхгүй юу? Заавал машин угаалхан газар очиод авах хэрэгтэй. Янз бүрийн бодистой ингээд юу чинь бас ингээд ногоон одоо зүлгэн дээр угаах юм бол доош хойш ингээд тэр бодис нь ямар бодис мэддэхгүй ингээд хөрсний бохирдолтой юу авчрах юм бас нэлээд муу өр нөлөөтэй учраас аль алах машин угаалгын газар авчаа тэр нь одоо тэр бохирын хоолгоор тэр бохир усаа ингээд зөөгөөд хаан зөөгчтэй тийш ингээд урсгаад тэрийг арай илүүд үздэг. Тэгэхээр мэдээж гол усандаа бол машин авгана гэдэг бол бүр огт харж байгаагүй. Ер нь бол хараг торгуул маргуул төлөөд боо юм болох гэх тийм. А бас хогны хувьд бол бас Шведийн мэдээж амар ялгаатай. Гэхдээ бас нэг хогныхан талаар сонин болгоод ярил Монголоос ялгаатай юм. За хогийг би тэгтээ Шведийг амар сайн хогоо нөгөө амар одоо хогоо аюул сайн ялгадаг гэж боддгоо маа. Бусад орнуудын жишгтэй харьцуулахад тэгтээ яг аюул хөвчих гэж хичээж байгаа. Тэгээд нэг сонинд уртхан бол мэдээж одоо ингээд цаас бусад хоогнууд гээд ялгадаг тий Шведэд бол шил гэдэг за дүүргээс шалтгаалаад бүр ингээд нарийн бас хоог ялгадаг цэгүүд байдаг. Тэгтээ бол тэр нь бүх дүүрэгтээ хэрэгжиж амжаагүй ингээд мэрсээр явж байгаа. Тэгээ хамгийн гоё юм гэх юм бол нөгөө цэцэрлэгүүд сургуулиуд ингээд хоолны үлдэгдлээ хайдаг. Тэгээ тэрийг ингээд хоолны үлдэгдэл хайдаг машин ирж авдаг. Тэгээ тэрийгээр нэг эрчим хүч болоо хийдэг. Одоо сэргийг эрчим хүч боловсруулдаг. Тэр нь одоо хамгийн гой санагддаг. Одоо гой айгүй гой тийм шинэлэг тийм гой одоо хоолны үлдэгдэл. Манай Монголд бол одоо хоолоо үлдээхгүй байх нь чухал гэж үздэг тий. Гэтэ одоо нөгөө ингээд бас идэх дургуй ч юм уу ресторан хаас айгүй хоолны үлдэгдэл юу нэг гарч байгаа шүү дээ. Тэгэхээр тэр үлдэгдэл алганыг хүүхдүүд ингээд хоолоо идэж тусчаад нэг ингээд савруу том савруу бүгдээрээ аваач чатавгаа цэвэрлж хийгээд тэгээд тэрийг одоо багш нар нь бас нэг том савруу игээд тэгээд 7 хоногтой нэг ч юм уу ингээд хоолны үлдэгдэл нь ачдаг. Тэгээд тэрийгээр эрчим хүч хийдэг. Тэгээд юу лээ? 2 хил хоолны үлдэгдлэр хэдэн километр явж чадна мад ингээ тийм хөөрхөн судалгаанууд хүмүүстэй бас танилцуулдаг. Тэгээд нэг түр шийгээд тэрийгээр ингэж явдаг гэх тийм. Гэхдээ мэдээж хоолоо үлдээхгүй байх нь хамгийн сайн. Тэр бүр хүүхдүүд багаасаа ингээд энэ талаарх ер нь ингээд орчин тойронтойгоо одоо ингээд ерөөсөө багаасаа хөгжөө авчиж байгаа юм байна шүү дээ. За одоо мандахагийн мэргэжлийн талаар хэдүүлээ ярьлаа. Одоо харин бас нэг өөр зүйлийг сонирхож байна. Мандахаа маань Швед улсад залуучуудын холбооны тэргүүн гэж явдаг те. Тэр талаараа бас нэг жоохон яриа. Тийм. За би ч ер нь их нийгмийн итгэвтэй хүн юм шиг байгаа. Тэгээд ямар ч залуучуудын холбоонд анх 5 жилийн өмнө орж исэн. Тэгээд би нэг энд сурдаг оюутнуудад мэдээлэл өгөх тийм өдөрлөгт өргөдөж очиж исэн. Тэгээл тэрнээс хойш залуучуудын холбооны гишүүн болоод тэгээд 2 жилийн өмнөөс уучлаарай. 2 жилийн өмнөөс Швед дэх залуучуудын холбооны тэргүүнээр ажиллаж байгаа. Тэгээд ер нь бол хүн нөгөө нийгмийн идэвхтэй ах чинь хүнийг аягүй хөгжүүлдэг, бусдаасаа суралцдаг тий. Маш их зүйлийг одоо бусдаасаа суралцдаг. Тэгээд одоо хамтарч ажиллах тийм чадварууд бүр илүү сайжирдаг. Тэгээл зөндөө ингээд дурдаад байгаа юм бол надад бол мэдээж хувь хүний хувьд хөгжсөн юм зөндөө байгаа. Тэгээд ядчил ингээд гоё найзуудтай олсны одоо нөгөө танилын хүрээ аягүй ихсдэг. Тийм байгаа. Тэгээд би тэд одоо ерөөхдөө залуучуудын холбооны үйл ажиллагаа хэмэл ерөөхдөө оюутан одоо Шведэд сурах сонирхолтой залуучууд мэдээлэл өгөх зорилготой. За тэгээд дээр нь мэдээж спорт, урлаг гэдэг янз бүрийн одоо өөрөө өөрсдөө хөгжүүлэх тийм үйл ажиллагаанууд бас явагддаг. Тэгээд Монголын залуучуудын холбооны салбар зөвлөл гэж ойлгож байна. Тийм. Манай төсөл рүү маш олон хүмүүс холбогдоод Шведэд хэрхэн сурах вэ? Швед рүү яаж сургуульд орох вэ гэж аягүй асуудаг байхгүй. Бидгээл чиний аягийн хүчтэй. Энэ фэйсбүүкээр холбогдороо гэд. Тэгэхээр одоос нэвтрүүлгийг үзэх хүмүүс бас Швед рүү хэрхэн яаж сургуульд явах яах их вэ гэдэг талаар мэдмээр байгаа бол Швед дэх Монгол залуучуудын холбоо салбарлуун тав хүн холбогдож болно. Тэгээ тэнчэнээс бас бүр илүү мэдээлэл авна. Маш олон оюутан залуучууд нэгтсэн байгаа учраас тэнчэнээс шууд ингээ яг тодорхой мэдээлэл авах боломжтой шүү. За тэгэхээр тэгээд хаягийн доор нь тавьчих. Тэгэхээр үзэгчд маань өөрсдөө бас Швед рүү сурахаар сонирхож байгаа бол шууд тийш нь ороод холбогдоорой. За залуучуудын холбоонд одоо жишээлбэл ямар үйл ажиллагаа явуулж байгаа өөр тий. За зөндөө үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд одоо би тэд 8 сард нэг чухал юм хийх гээд байгаа. Ер нь бол манай холбооны хувьд бас нэлээд гайгүй том зохион байгуулж байгаа үйл ажиллагаанд орно. Тэр нь болохоор нөө шинийг санаачлах залуучуудын чуулга уулзалт гэдэг уулзалтыг хийж байгаа бид нар 8 сарын 16, 17-нд болон тэгээд яад энэ хийж байгаа вэ гэхээр мэдээж одоо залуучууд хоорондоо нэгдээ санаа сэтгэлээ солилцох тий дээр нь бас ингээд ганцаараа яваад ингээд олж авч чадахгүй мэдээллийг олуулаа ингээд олж авах хамгийн боломжтой. Чинь холбоогоороо дамжуулаад бид нар Шведэд байдаг байгууллагатай маш их холбогдож хамтарч ажиллаж байгаа. Тэгээд маш амжилттай явж байгаа. Тэгээд бидний одоо энэ чуулга уулзалтын сэдв болохоор инновац тэгээд гарааны бизнес гэсэн сэдв байгаа. Тэгэхээр мэдээж инновац гэдэг бол одоо доктортой хөгжилтэй шууд холбоотой тий. Одоо хүмүүс хэрэгтэй одоо тэр хэрэгцээтэй бараг шинээр санал болгох тий. За гарааны бизнес гэх юм бол одоо хинч жиж бич гарааны бизнес эхлэх боломжтой. Тэгээд үнэхээр хэрэгтэй санаа бол тэрийг ингээд түгээгээд маш хурдан хугацаанд хөгжих боломжтой тийм бизнесийг хийлээд байгаа. Тэгэхээр нөгөө одоо зөвхөн ажиллаа сургуультай яваалт хийхээс илүү үнээр гой санаа багаад бидгээд ингээд бид нэр ингээд одоо дэлхийн үйлчлэлтэй хүл нийлүүлээд тэ ингээд чадах юм бол одоо тэр санаагаа хаанч хүргэх боломжтой. Тэ Шведэд амьдарч гинөө Монголд амьдарч гинөө Монголд ч гэсэн одоо нөгөө сая Тайван руу бас нөгөө нэг гарааны бизнесээр юунд яваад бас ингээд гой хожиж мажаад ингээд зөндөө ингээд нөгөө шагнал маяг хожоод ингэсэн залуучуудын мэдээллийг уншсан. Тэгэхээр ерөөсөө одоо нөгөө нэг глобалчлагдж байгаа хэрээр хүмүүсийн боломж бүр маш өргөн тий онлайнаарч тэр одоо бичлэн уулзаач тэр ингээд маш их боломжийг олгож байгаа. Тэг яг бичлэн уулзах нь бол бид нэр илүү сайн юм татна одоо холбоог үүсгэх боломжтой олон орноос ирж байгаа хүмүүс. Тэгээ дээр нь бас нөгөө Шведийн яг одоо амжилттай яваа яг гарааны бизнес инновацаараа тэргүүлж байгаа компаниудад бид зочлох байхгүй юу. Тэгээд бид ямар ч 3 компаниар зочлно гэдээ одоо яриад болцсон байгаа. Тэгээд магадгүй 4-т компани мэтэн бас энэ үйл ажиллагаа маань нөгөө ашгийн бас салхалэр чинь тэгээд бид хэдэд туслах тийм компаниудыг бас хайж байгаа. Одоо үн төлийг хэм бол ямар ч том компаниг төлөөд үзэж болно тий. Гэхдээ бас илүү одоо бид зөндөө олон компани жагсааж бичиж байгаа. Тэр дундаасаа бүгднөрөө хүсэлтүүдээ явуулаад тэгээ бид нарт одоо ингээд залуучуудыг дэмжих хүсэлтэй тэгээ бас их үн ханшилгээд авахгүй тэгсэн ирнэ бас маш одоо алдартай өргөн үрээтэй явуулж байгаа тийм 3 компаниг сонгосон байгаа. Тэгээд бүртгэл маань хийсэн байгаа. Тэгэхээр одоо оролцох хүмүүс нь ганцхан зөвхөн Швед дэх Монгол одоо залуучууд гэхгүй бас гадаад залуучууд бас ээж болно гэсэн тий. Дээрээс нь бас өөр орноос Монгол залуучууд ойрхон байгаа орноос энэ бас хүрээд ирж болох юм билээ тий. Тий. Ер нь бол бид нэр бол яг нөгөө чуулга уулзалтынхаа юун дээр тэгж байгаа. Пэйж дээр хуудсан дээр одоо шинийг санаачлах хүсэл эрмэлзэлтэй дэлхийн одоо өнцөг болон бүрт сууж байгаа залуус хамааралтай гэж байгаа байхгүй юу. Гэтэ мэдээж хүний тоо цөөтэй яг тэгэхээр нөгөө болж байгаа тэр танхимаасаа шалтгаалаад хүний тоо цөөтэй. Тэгээд одоор бид хэдэд бас нэлийн олон орноос бүртгүүлсэн ба Нидерланд, Солонгос, Орос тэгээд айгүй ихтэй хүмүүс бас ингээд ирэхээр бүртгүүлээд байна. Маш ирээд оо ямар гоё. Тэгэл хамрагдсан маа. Тэгээд бас бид хэд баярлалаа. Хүмүүс айгүй ихтэй оролцож байна. Тэгээд ямар ч гоё үйл ажиллагаа болох хаа гэж бодож байгаа. Тэгээд эхний өдөр аль бид хэд Монгол гадаад нийлсэн тийм нэлийн амжилттай явж байгаа хүмүүсээр бас нэг юм гэлтгэл тавиулаад тэгээд нэг юм хилцүүлэг хийгээд тэгээд воркшоп хийгээд нэг тэгж өнгөрөх юм аа. Тэгээл 2 өдрөө компаниудаар зочлоод тэгээд ер нь бол ингээд хөтөлбөрөөр харах юм бол зөндөө үйл ажиллагаа байгаа л та. Ер нь бол маш юм жижигхэн парагцаар өсөж исэн. Тийм тэгээд сүүлийн 2-3 жил бол нэлийн ингээд залуучууд, монголчууд ч ихсэн. Тэгээд бас хүмүүс хүмүүс бас бид нар ч бас хүмүүсээр ингээ хүрээлүүлж чадсан байх гэж бодож байгаа. Үйл ажиллагаа маань хүмүүст хүрч чадж байгаа л гэж бодож байгаа. Тэгэхээр бас өнөөдрийн нэвтрүүлгийг үзээд орондоо бас залуучууд бас ингээ ганцаардж ивэл тухайн орондоо бас ингээд хамтраад нэгдээд юм хийж болт юм байна гэдэг бас нэг том жишээ шүү дээ. Тэгэхээр яг залуучуудын холбоонд одоо яг ямар хүмүүс нь одоо яг хамрагдаж болох юм насны хязгаар байдгийм үү? Ер нь бол яг дөрмөндөө залуучуудын албаны дөрмөнд 16-39 насны хүмүүс гэж байдаг байхгүй юу? Тийм. Тэгээд мэдээж тэг өөрийгөө залуу гэж очихлаас хамаагүй л дээ. Тэгтээ яг залуучуудын албаны дөрмөнд тэгж байдیں۔ Тэгээд манай албанд бол өстой төрөл бүрийн насны хүмүүс байгаа. Ер нь бол тэгээл одоо нөгөө нэг залуу дүүнэр маань бас айгүйх одоо идэвхтэй сонирхож байгаа. Тэгээ ер нь бол ямар ч тийм нэг шаардлага марлага бид хэдэд байхгүй л дээ. Хамгийн гол нь нөгөө гишүүнгээ явж бол бас итгэвтэй байх айгүй чухал. Яг бид нарын үйл ажиллагаа чинь ерөнхийдөө л ингээл заавал гишүүд гэхгүй бүх хүмүүсийг хамарчдаг, хинч ирсэн болдог штэ. Тэгтээ нөгөө яг гишүүнгээ явах юм бол бас дотоод үйл ажиллагаандаа итгэвтэй. Тэгээд мэдээж энэ чинь нөгөө юу ашгийн бас ингээд ийм одоо зүгээр залуучдын нэгдэл болохоор бие биендээ тусалж дэмжиж бас тэхин айгүй чухал. Тэгэхээр яг бид нар бол яг нөгөө жирийн гишүүдээс бол их том шаардлага тавьдаг л дээ. Зүгээр хамгийн гол нь тэд нар үйл ажиллагаанд хамрагдаад хоорондоо холбоо харилцаатай байх нь чухал. Харин өдөрдох зөвлөлдөө ороод ирэх юм бол ялтч гадна зохион байгуулагч ам хувааж хийхгүй бол яг цагаан тулаад нэг нэгэндээ даатгахчдаг. Тэгээд нэг ачаал авах юм уу? Тэр тал дээр аюу анхаарч байгаа. Одоо яг л ямаа сайхан хувааж авч хийгээл бие биендээ ачаал үүсэхгүй ингээд их юм бол манай холбооч ингээд доктортай удаан явах боломжтой. Гүний хүн их ачаалаад хамтлагч чинь залах нь штэ гэж. Төвийн амьдралтай ажил төрөлтэй юм чинь тий. Тэгэхээр тэр тал дээр маш их анхаарч байгаа. Тэгээд ер нь талимдуулаад холбооныхаа бүх гишүүдэд та баярлж авдаг шүү. Тэгээд удирдах зөвлөлийн хандаадсан үнээр баярлгаа. Тэгээд ингээд бие биенээ гоё дэмжиж ажиллаж чаддаг. Тэгээд ер нь бол нэг баг хамт олон гэж байхгүй бол манай хамт олон гэж бас байхгүй. Холбоо гэж байхгүй. Энэ бүх үйл ажиллагаа чинь одоо нэг хүн нэг юм хийж байгаа ингээл бүхэл хүний одоо тэр нэг бүхэл хүний оролцож ижил ямар нэг хэмжээнд хүрч байгаа. Одоо манай форумын ажил ч гэсэн амар их ажилтай бүр. Тэгээл нүг холбогдох одоо ингээл бүр бүртгэл гээл бүр ингээд альбиасти гээл те одоо бүр 9 шидэ ажилтай. Тэгээд бас нөгөө форумын багийнх нь бас шантраарай бид хэд чаднаа гэж хэлээ тий. Айгүй их ажилтаа бид нар. Тэгтээ ямар ч амжилттай болж байгаа. Тэгээд заавал залуучуудын албанд гэлгүйгээр ер нь ямар нэг тийм ингээ залуучуудын нэгдсэн одоо төрөмс байгууллага холбоо хороод юу гэдэг тий. Ямар нэгэн зүйл нэгдэж олноороо юм хийж явахын нэг давуу тал дээрээс нь ганцаараа яг байгаа мөрөөрөө ингээ сургуультай яваад эсвэл ингээ ганцаараа яг мөрөөрөө амьдраад явахын одоо ялгааг чи яг нэг өөр дээрээ жишээ аваад залуучуудад нэг уран болгоод хэлээч тийм. За миний хувьд чинь за би ер нь анх нөгөө нэг их сургуульд ороод ер нь хэлний одоо бэлтгэл давтаад ч гэсэн тэгж одоо яг хитэн найзуудаас хитгээ ингээл найзуудтай тэд нартай уулзаал ингээл нэг тэгж одоо олон нийт юм руу нэг яваад идвэсэн. Бас яг тэгж аваад за 3 дугаар курстэй л байсан юм. Тий 3 дугаар курстэй анх холбоонд орсон юм. Тэгж явахдаа л одоо миний надад гарсан өөрчлөлт юм бол хүн нөө ингээд өөрөө болоо ганцаараа явдаг мэдээж хүн болж л таараа. Заавал одоо нөгөө гадны хүний дэмжлэггүй болж л аа. Тэгтээ нөгөө ингээд ямар нэг нэгдэл ч юм уу үеийнхээ залуустай нийлснээрээ хүн одоо илүү эерэг өөрчлөлтүүдийг авдаг. Тэгэхээр чамд ингээд илүү хөгжих, илүү эерэг өөрчлөлт авах боломж байхад яагаад ганцаараа яваад байна гэж тийм биз дээ. Тийм. Тэгэхээр тэр талаас нь мэдээж ганцаараа явж байгаа хүмүүс өөрийгөө болгоод хичээлээ сайн хийгээл ингээл болол яваад байна. Гэхдээ олон залуустай нэгдснээрээ хүн маш их эерэг өөрчлөлтийг авдаг. Тэгээд зөвхөн нөгөө нэг хүний боловсрал гэдэг чинь миний бодлоо зөвхөн одоо тэр академик хэлбэрээр байхгүй л дээ. Тэ янз бүрийн юм чадварууд хүн суух хэвээр хүнтэй харьцах, хүний өмнө яриа өгөх, одоо хүнийг сонсож сурах, тэ буулт хийж сурах ч гэдэм юм шиг юм аа штэ тэ. Тэгэхээр чи нэг тэр чадварууд дээр ялангуяа тийм олон нийтэд орж ингээд дундаа ороод ингээд сайхан бие зөө авч явах тэр юмд айгүйх сайн суралцдаг байх гэж боддог. Тэ миний монгол хэл маш сайжирсан. Ер нь бол яг мууч биш л тэ. Тэгтээ нөгөө нэг хүн чинь нөгөө гадаад хэл сураад тэгээ ингээд өөрийгөө жоохон вакуумжуулаад ингээд байгаад харчин зарим монгол үгнүүдээ ингээ ирээд олохгүй ч юм уу. Эсвэл нэг монголоор байнга бичихгүй болохоор ч хүн нөгөө ингээд зарим үг мөг алддаг ч юм уу те хичнээн Монголчуудтай сайн байсан гэсэн нэг тиймэрхүү юмнад жоохон гараад идэх болсон байсан. Тэгээд нөгөө холбоонд ороод бүх үйл ажиллагаа монгол хэл дээр ухраас буцаас сэргээд тэгээд ерөөхдөө хэрвээ би ингээд холбоо нэгдэг байсан бол магадгүй айгүй бол монгол хэлэндээ амар муу болцсон байгаа мэдгүй шүү дээ. Их хэлч гэсэн нөгөө мартагддаг болохоор тийм тэгээд тэр тал дээр сайжирсан байх гэж боддог. Тэгэхээр ер нь бол ямар нэг нийгмийн тийм нэгдэл залуучууд дундаа орсноороо хүн олон найзтай байна гэдэг чинь хүний бас нэг амьдралд бас нэг чухал юм шүү дээ тий. Зүгээр заавал ингээд найз гэхлээрэл ингээд очиод үйл адж юм уу эсвэл нэг баяр болохоор уулздаг гэхгүй. Найз гэдэг чинь ер нь зүгээр л гоё хамт байж гоё яж чаддаг бол бас тэг чинь тэгэл найз сайн муу найз гэл нэг ялгаад байлтгүй. Тэгэхээр би бол нэг дүүч гэлдгүй ах их ч гэлдгүй бүгднтэй найзлаа авчдаг болохоор ер нь зүгээр л бөөнөрөө уулзахад амар гоё сэтгэл сэргийдэг. Тэгэхээр эерэг өөрчлөлтүүдийг авнаа. Тэгээд илүү хөгжих боломжтой гэсэн байгаагаасаа илүү хөгжин. Бусдаас суралцсан маш их байдаг. Хүн өөрийгөө болцсон гэж магадгүй их хөвчлэн боддог гэж магадгүй тий. Гэхдээ ер нь ингээд тийм олон хүмүүсийн дунд урахаар хүн өөрөөсөө өөрийгөө маш түүхий агаад бас мэдэрдэг. Тэгээд суралцсан маш ихтэй байдаг. Өөрөө ч өгөх юм их байгаа. Монгол залуучуудаа ингээл харьцаал зарим нь ороод гараал янз янзэл байгаа шүү дээ. Ингээл олон төрлийн залуучуудаа уулзсан. Тэгэхээр тэр дундаас залуучуудын ер нь сэтгэлгээ Монголын талаарх дүүгнэлт одоо бодол нь ямархуу байх шиг байна. Ер нь юу гэж тэндээс харж ийн. Гадаадд байдаг хүмүүс ч ер нь хүмүүс мэдчих яах их орно айгаа санагдсан хүмүүс идэг. Их оронч хүмүүс идэв шүү дээ. Ер нь жоохон өмөөлх те жижиг юм дээр ч гэсэн ингээд их оронч. Гэхдээ тэр нь ингээд гадаад хүнийг хараад дургуун хүрээд ийн гэсэн биш шүү дээ. Өөрөөсөө гадаад амьдарч амжаа. Тийм. Эсэргээрээ одоо айгаа их тийм их орно дээдлдэг хүндэлдэг хүмүүс идэг ах гэж би боддөг. Миний таарсан хүмүүс лав дандаа л тийм байсан. Тэгээ манай залуучууд бол мэдээж нөгөө хөгжилтэй холбоотой амьдарч байгаа орноо их орондоо бас харьцуулах тийм юу маш их байдаг. Мэдээж тэр ч удаа байхаас өөр арга байхгүй тий. Тэгээд мэдээж энд бас ингээд амьдраад ингээд болгож байгаа шиг их орондоо ч гэсэн бас ингээд одоо халуун илгэн хамаатан саднаа тойруулаад сайхан амьдралыг бас хүн өгсөн тий. Тэгэхээр ингээд айл алах нь ингээд сайхан юм хийхийнсэн манай холбооны залуучууд бол нийгэмд хэрэгтэй юм яахынсэн хийхийнсэн бусдыг урайлахынсэн ч юм уу. Тэгээд ингээд нэг ярихаараа тэрэндээ ингээд шамдаад ороход ер нь бэлэн хүмүүс байдаг. Тийм тэгэхээр монгол залуучуудыг би айгаа дайчин гэж боддог. Нөгөө бусад гадаа залуучууд их одоо ерөөхдөө штэ тий хүн болгоо. Тэгтээ ерөөхдөө манай монгол залуучууд нэг юм хийн гэсэн бол ард нь гардаг хүмүүс юм шиг санагдаад байдаг. Тэгээд бас ингээд маш их хурдан тасан зогцдаг, ямиг аймаш хурдан ойлгодог тийм байдаг. Тэгээд манай холбооны залуучуудын хувьд бол тэгэл бие биенээ хүндэлдэг хамтарч ажиллахтаа ямарч тийм асуудалгүй л байдаг. Тэгээл тэр маань ингээд бас ингээ гоё тархаад эрэг мессежүүд бас хүмүүст очиод тэгээ манай холбооны төгсөлтэй залуучдаа аягүй ханддаг. Ер нь бол тэгээл бид гүрэвтээ оруулаад тэгээл хизээний таньдаг юм шиг олгоод ингээл явцдаг. Тэгэл гэхдээ яхаа хүн болгон өөр. Тэгэл итэх сайтанууд нь ингээл өөр айгүй хөгжиж байгааг мэддэгддэг. Би бол бас нүдэрээ өөрөөсөө гадна бусдыгаас харахад итэхтэй ингээл үнэхээр ингээ яаж байгаа юм бас айгүй ингээ нүдэн дээр ил төгчдөг бүр маш их олон юмнууд. Тэгэл би тэд бас холбоонд эсвэл асуудаг. За чи ямар юм одоо яг юугаа хөгжүүлмээр байна гээл те. Юундаа сайн болмоор байна, ямар байна. Бид нар ч бас мэдээж нийгэмд гоё эрэг зүйл ч юм уу те. Ямар нэг юм гоё үйл ажиллагаа зохион байгуулахаас гадна өөрсдөө хөгжих нь чухал бас тех гэж нэгдэж байгаа тий. Тэгээл асуувал янгуут яг ингээл за олны өмнө ярьж сурмаар байна. Тэ ингээл жоохон монголоор муу ярьдаг болохоор ичдэг ч юм уу тий. Тэгж мэгэлдэг. Тэгэл бид нэр яг тэгэл мэдж байгаа хүмүүс яг тэрлүүн ингээд яваалаад байдаг байхгүй. Тэгэл аягаа сайжирсан байдаг. Ингээ анзаархаар би тийм олон жишээ харсан. Тэгээд энэчл яста Монголын төлөө хийж байгаа маш том зүйл шүү дээ. Одоо нөө удирдах зөвлөлийн энд хүмүүс нь оруулж байгаа гişүүдийг ингэж хөгжүүлээд өөрчлөлтийг нь харж байна л гэдэг чинь хамгийн гоё үр дүн биш үү те. Харин тий. Би сая хүний хувьд нөгөө холбоонд хэлж байгаагийн хэрэггүй үлээ хувь хүн өөрийгөө нэгээсэ гэж боддог байхгүй юу? Одоо жишээ нь урлаг талтай сонирхдаг ч гэсэн одоо нэг юм одоо жоохон ингэ имээдэг ч юм уу те. Би угаасаа тийм хүн биш гэж боддог чи би өөрөө бас тийм байхгүй. Тэгэл би холбоонд дараа бүжиг гэл ерөөсөө мэдхгүй чадахгүй ерөөсөө бүрдэн хийж байгаа юмудаа хийгээл туршаал. Тэгэл тийч ингээл шинэ жилээр хөөрхөн тэгэл болцсон л байгаа байхгүй юу тэр үедээ тэгээд тэгэхээр нөгөө өөрөө нөгөө нэг тэр мэрэгчлэр явах нь чухал биш тэрийг ингээ хөгжүүлээд гэтээ ингээ нөгөө чадахгүй юм руугаа араас хориод тэгэл чадчихгүй хүн бас нөгөө өөртөө итгэл бааз зэрэг нэмэгддэг те. Тэгэхээр манай залуучууд өөрийгөө нээж байгаа залуучууд зөндөө байгаа тэгээд хой хүний итгэх бас амар чухал. Бас нэг урам үг зорилгоор сүүлийн үед одоо уншсан хамгийн сайхан залуучуудын талаарх гоё эерэг мэдээлэл юу байсан бэ? Тий. За, гэхдээ ер нь сте зөндөө гоё мэдээлэлд уншиж урам авд юм аа би. Заавал тол тэгээд за мэдээлэл гэх юм бол манай Монголд ч одоо айгүй хурдан хөгжиж байгаа бас ингээд залуучууд айгүй өөрийгөө сордог, өөрсдөө хөгжих гэж амар хийж мэрийдэг басан. Заавал уулс тгсэнгөө ч юм уу ямар нэгнээс шалтгааллахгүйгээр тий. Тэгээл тэр мэдээллүүдийг алгасгүй л уншихыг боддог. Тэгээ дээр нь би нөгөө нэг яг ажлын талбар дээр гарсан ч бай, гараагүй ч бай, ер нь ингээд хүмүүс үүдгээд нөгөө би сүүлд нөгөө нэг оюун гэрлийн now how гэдэг ном байгаа. Тэгээ миний now how билүүтэй ямарсан now how гэдэг би сая нэг хэдэн сарын өмнө уншсан юм аа. Тэрийг уншдаас. Тэгээд тэрийг бүгдээрээ уншаарай гэж зөвлөё. Тэрэн дээр юу гардаг гэхээр миний хамгийн сайн ойлгосон юм гэх юм бол хүн одоо ингээд нэг юмыг дагсаарн байгаа л ингээд хүн болж төлөвшдөг юм байна. Хүн төрөл бүрийн зүйлийг хийгээд чинь өөртөө жишээ аваад ингээд бичсэн ном байгаа байхгүй айгуу гоё. Үйл явдлууд хэлээ тэгээд дүгнэлтэд бичээд ингээд авсан. Тэгээд олон зүйлийг хийгээд тэрнээсээ олон янзын туршлага хуримтлуулаад олон чадвараа хөгжүүлээд тэгжээж хүн нөгөө өнөөдрийнхаа би гэсэн хүнийг олоод тэ тэгээ бас нэг тодорхой хэмжээнд амжилтанд хүртээ мэн гэж ойлгосон. Тэгээд нөгөө бид нэр 10 жил тахад би ч гэсэн ялгаагүй ингээд за нэг сайн сургууль сураад тэр ихрээ сайн төгсчл тэгэл би өстой нэрэ тэр амьдралтаа болчлоо гэж ойлгодог гэсэн тий. Тэгэнгүүт чинь бодит амьдрал дээр шал өөр. Тэгээд дээр нь одоо нөгөө нэг юм одоо бидний амьдарч байгаа нийгэм бас хүнээс бас айгүй олон өөр юм шаарддаг болсон. Тэгэхээр хүмүүжлийг чинь бас заавал гэртээ авахгүй олон нийт донд бас хүн авдаг тий. Тийм учраас тэр номыг уншаад үзээрэй. Ямар ч сан уншсан хүн болгонд би бол таалагдах байхаа гэж бодож байна. Айгүй тийм нэрээ тийм юм байх шүү гэсэн тийм бодлыг айгүйх төрүүлсэн ном байсан. Тэгээд тэр залуучуудад зориулсан ер нь гоё ном байсан да. Тэгээд өвшөө мэдээллүүдийг бол би бас зөндөө газраас авдаг. Зөндөө гоё гоё мэдээллийн бас айгүй гоё дандаа юм гоё хүний хөгжүүлэх мэдээлэл оруулдаг тийм. Одоо чинь танай онлайн зөвлөмжийг бас үзэх дуртай. Ер нь бол байнга ингээл алгасгүй үзэж чаддгүйсэн хаяад ингээ орсон хүмүүсийг харж агаад тэгээл за энэ гоё юм хүн юм шиг ингээл тавиад сонсоол тэгээл зүгээр л сонсоол явцдаг. Тэгээл эсвэл л одоо unread ч юм уу те ингээл гоё мэдээлэл өгдөг юм факта баримттай юм тийм мэдээлэл өгдөг юмуд бас их дуртай. Тийм тэгээ зөндөө гоё сувгууд байдгаа. Манай залуучууд бүгд ер нь идж байгаа. Би тэр номыг санал болгоё. Монголд өөрөө ч аваачаад бурхан ингээд өгсөн нэг одоо өгслийг чинь бийлүүлье. Өгсөн нэг юм аа хий. Гэхдээ Монгол улсад та хамааралтай нэ хувьдаа биш. Тэгэхээр тэрнэр юу хийх хүсэх вэ? Йой. Яг хэнаач гал зүгээр. Зүгээр. Бодчихсэн юм байна. Тэгээд ер нь аль нөгөө яг улстай хамааралтай гэх юм бол жоохон юм тийм шудраг өрсөлдөөн бий болгох тийм орчныг л бүрдүүлэхийг хүсэх ах. Тэгэхээр би бол мундаг залуучууд маш их байдаг гэдэгт итгэдэг. Монголд ер нь дэлхийд гарахаар потенциалтай ч юм уу тий. Тэгээд бас зөвхөн өөрийгөө боддгоо залуучууд өндөө идэх гэдэгт итгэдэг. Ер нь л зөндөө тийм хүмүүстэй уулзж ийсэн. Тэгтээ бас нэг юм одоо бас нэг уус төрлөө орж болохгүй л тий. Одоо димиах. Тэгтээ бол манай тогтолцоо арай жоохон юм шудраг биш явагдаад идэм шиг. Тэгээд би бас зөндөө олон тийм хүмүүстэй уулзаад бас жоохон ингээ зөвхөрсөн. Одоо бодож ийснээс нь өөр орчоо хөгтөж аваад тий ингээ хэцүү. Тэгэхээр залуучуудыг гоё дэмжсэн тийм шудраг өөрсдөө ингээ өрсөлдөөд ингээд албан тушаалч вэ, юу ч вэ, бизнес ч вэ, юунд ч вэ ингээд юм шудраг тийм өрсөлдөөнтэй байх юм бол манай орон хөгжин тэгээд дээр нь бас мэдээж гадаадд сурж байгаа гадаадд одоо суурьшаа шийдсэн хүмүүс магадгүй бодол нь өөрчлөгдөн тий. Өөрийнхоороо байгаад өөрийнхөө чадвараар мөнгө олдоод өөрийнхөө гэр бүлийг тэжээгээд өөрийнхоороо ингээд байж чадчихвэл тэр чинь тэр хүнд бол тэр хамгийн гоё кайфтай амьдрал эцтэй тий. Тэгвэл магадгүй одоо намд заавал ийлсэх сонирхолгүй хүн байж ч болно шүү дээ тий. Тийм болвол бас ингээд карьерийн хувьд хөгждөг ч юм уу. Тийм ийм бэрхшээлүүд тулгаруулаад жоохон хэцүү байна. Тэгээд би тийм байдаг гэж сонссон учраас тэгээд би зөвхөрж исэн хүмүүс бас уулзж исэн болохоор надад бол тийм шудраг хүсэл дөөнтэй болгох тийм гоё тогтолцооч байд юм уу эсвэл яадаг ч нэг тийм шийдэл одоо хүсэх бах та. За тэгвэл дараагийн минь асуултаар бас энтэй уйл да те. Бид нар одоо гадаад байгаа ч гэсэн заавал нөгөө их нутагтаа амьдарч иж ингээ эх орныхаа төлөө юм хийн гэсэн ойлголт бол байхгүй шүү дээ те. Хүн хаана л бол хаанаас чамаг сэтгэл байвал хийж болох юм чинь гэж би бол боддог. Тэгэхээр тухайн байгаа газартаа хувь хүн бүр яавал яг их орондоо тусдим болж чадхуулаа чиний бодлоор одоо ер нь хүмүүс яавал дээрвэ гэж боддог байна. За ер нь хүн болгоны хувьд өөр өөр тий тэгээд ингээд зөндөл хувилбар байна л да. Би тэгээд бодохоор ерөнхийдөө хүн чинь нөгөө нэг өөрийгөө сайхан авч яваа тэр нэг юмдээ сайхан амьдраад тэр нь бол одоо өөрөө сайхан амьдрах гэсэн ядчил одоо нөгөө нэг байгаль орчиндөө ивэлтэй амьдрах юм бол бас бүр далдуур бодох юм бол Монголдөө хувь нэмэр оруулж байгаа асуудал тийм биз дээ. Ингээд ихтлийн маань ингээ гоё балансаа бариад ингээ байх юм бол манай Монголд дулаар л бага явагдана тий. Тэгээл ингээл гоё гоё одоо ган тэгээл одоо тэр 100 тэр мэдчлэн ч одоо ингээд бас магадгүй багасах ч юм уу тий. Ямар ч зэ ингээ зөв амьдрах чинь чухал бас их орондоо ээж авдаа одоо хачийн хариулчаа гэж би боддог. Тодорхой хэмжээнд тийм мэдээж бас өөр гэх юм бол мэдээж мэрэгжлтэйгээ холбоод Монгол улсынхаа хөгжилд ямар нэг нэмэр бас ямар нэг байдлаар оруулж болно. Хувь хүн болгонч өөр. Тэгэхээр одоо миний хувьд гэх юм бол одоо энэ чуулга болцдыг бид нэр ингээд зохион байгуулад ингэж байгаа маань бас ингээ гоё олон залууч туслаа. Тэд нар маань бас магадгүй тэдний дундаас Монголынхаа хөгжилд амар хувь нэмэр оруулсан тийм прожект те эсвэл нэг тийм хүн ч юм уу гачхийг үүсэхгүй хувь нэмэр оруулж байгаах гэж бодож байна. Тэгээл та хэдэн хувьд гэх юм бол ингээл онлайн зөвлөмжөөрөө бас эсвэл блогороо ч юм уу ингээд блогороо ч юм уу нэрийг сэтгэлийг түгээгээ те. Тэгээ хүн чинь нэг сэтгэл санаа доктортой байх тусмаа ажиллаа сайн хийгээд тэрний одоо бусдаа ч гэсэн аюу гоё нэрийг ядчил ингээл уурлал хог аяхгүй тийм гой сэтгэлдэлтэй байлсан гэж аваад хогийг саван тавьсан ч гэдэг юм. Тэгэхээр тэгэл янз бүрээр л болно. Тэгэхээр нөгөө нэг мэдээж ингээл зүгээр ажил хийж байгаа хүмүүс ч гэсэн ингээл гэр бүлээ Монголд хижиж ин тэр чинь Монголтой хувь нэмэр оруулж байгаа валют одоо шилжүүлээд л ингээл хувь нэмэр оруулж байгаа л хэрэг штэ тий. Тэгэхээр өөрийгөө сайн авч явах юм бол бас хамгийн энгийн Монголоос та оруулж байгаа хувь нэмрэх. Тэгээ цаашлаа ярих юм бол бэрхжлтэйгээ холбоод бодит тийм бас тусламжууд байж болно. Бодит үйл явдлууд байж болно тийм. Залуучууд яавал ер нь одоо илүү хариуцлагатай амьдрах бол энэ тал дээр яаж болдог вэ тийм. Тэгэхээр нүг тэр нэг сургуулийн системтэй амар холбоотой санагддаг байхгүй юу? Биеийн даалгаад ингээ юм чэйжлүүлээд тахаас илүү биеийн даалгах, чөлөөтэй сэтгэх, юмыг шүүмжтэй харах тэрэнд ингээ тавьж өгөхгүй. За чи энийг чэйжлсэн бол онц ч юм уу те. Тэгээд ахаар чин хүн бэлэнжлэх сэтгэлгээ бас ингээ төрөөд идэв юм шиг. Эсвэл нүг тэгэж хүн ингээ хуйлдаг ч юм уу те. Ингээл өөр аргууд олддог ч юм уу те. Тэгэхээр надаа нүг тэр боловсролын систем бас учир бий одоо тэгж бие даахгүй байгаа тий тэгж бодож байна. Тэгээд дээр нас нөгөө манай нийгэм байна л та. Ерөөхдөө бас нөгөө бид нар ч коммунизмаар айгүй олон жил явцсан. Тэгээд тэр чинь ерөөсөө ингээ бас хүнд ингээ заа чи ажиллаад сургууль төгсөөл л ажилтаа гэсэн нэг тим нийгэм байсан байгаа байхгүй юу? Тэр чинь нэг тим юмар явцсан. Тэгээд тим нийгэм төссөн хүүхдүүдийн ээж аав ээж нь тийм байна, эмээ өвөө нь тийм байна. Тэгэхээр хүүхэд нь ямар болох вэ тий? Тэгээл манай Монголын ээж аав нар ч айгүй гоё тийм гоё ээж аав нар их байдаг штэ. Одоо нөгөө нэг хална гаднаа нөгөө хайрн дотроо гэдэг лээ тий. Юу тиймэрхүү нэг төрхтэй штэ манай Монгол ээж аваад чинь нэг юм жоохон ингээл уурлаад байгаа юм шиг өнгөртлөө хүүхдийнхаа болч л өгвөл бүх юм нь бэлдээл тий. Ингээл нөхөр мөхөрт гараал юу ихнэр авсан байсан ч хамаагүй ингээл юу дутж ийн миний өгцтэй хүнээс дутж болохгүй гэсэн байр суурьтай ханддаг. Тэгээд тэрч бас нөлөөлж байгаа тий. Одоо бүх юмнаас хамгаалаад ч юм уу бүх юм ингэж ингээд ахлаар бас хүн магадгүй нөгөө нэг энд нөгөө нэг ийм нэг юу байдаг юм бэлээ. Би ч одоо нөө өөрөө манай өвт том болж байгаа л судлаад ингээд ингүүд 14-төөс ингээ хөөрхөн ажил хийлгээд эхэлдэг. Тэгээ манай өвт 14-т ажил хийж ингээд зарууд өгдөг байхгүй юу? Тэгэхээр нөгөө хүүхэд чинь 14-төөс ингээ хөөрхөн жижигхэн газар зөөгч ч юм уу ингээд туслах ч юм уу ингээ хийхлээр мөн яаж олдгоо те хүмүүстэй яаж харьцах уу гэдэг. Тэгэл бие даагаал Ингээл тэгээд яг нэг хөөрхөн тэрэнд нь тохирсон цалин тий усаас нь цаанаас нь нэг тийм бас нэг юм тохирсон хууль дүрэн бас ингэж байдаг. Тэдэн цагаас ч ажиж болохгүй ч юм уу тий. Тэгэхээр нөгөө нэг тэгэж айгүйх амьдрал биелддэг санагдсан. Ямар хөөрхөн юм. Тэгээд нүг ээж аавынх нь одоо юу гэдэг хүүхдүүдээ айгүй ингэж өөрөөр нь зориглуулах юм айгүй хийдэг юм шиг санагдсан. Өөрөө ингэ зориглож байгаа юм дэмждэг. Тэгээд ингээд одоо бид нар болохоор нөгөө айгаад буруу боролцсон гэдэг. Ерөөсөө л нөгөө ингээл юу ч хийсэн болохгүй гэж ингээл энэ л зөө гэж заагаад өгчтэй. Нэмэлээ нөгөө нэг багаас нь цэцэрлэгдсэн. За чи туршаад үз гэдэг айгүйх тийж юм өөрөөр нь туршуулдаг. Тэгэхээр чи өөрөө ингээд туршаа болохгүй байна гэж сурамж авцсан өгч чинь. Ер нь бол хизээч бас тэрийг ингэж ухамсарт ингээд суучт юм байна л да. За ингэж болтгүй гэд. Хажууд нь аав ээж нь өглөө л ахаар тэр өгч тэр юус ингээл чихнийхэн гадуур яваад идэх тий. Тэгвэл нөөник ямар нэг юм өөрөө хийж үзчихээж ингэж оо сурдаг гэж ярьдаг штэ. Тэрийг ингээ айгаа хэрэгжүүлдэг юм шиг санагддаг. Тэгэхээр нөгөө хүүхдүүд бие даах чадвар айгаа сайтай байдаг штэ. Одоо ямар ч айлын хүүхэд тэгэхээр бас нэг тийм хүмүүжлийн бас нэг тийм юу байна тий. Арга барил тэр бас нөлөөлж байна тий. Тэгээд манай Монголд ч гэсэн тийм бие даацсан хэрсэн хүүхдүүд айгүй хүйдэн штэ. Эрт бие даацсан хүүхдүүд чинь айгүй хэрсэн үйдэн штэ. Хараад ээж аавдраа жоохон удаан байцсан юм хүүхдүүд чинь жоохон авчраа болохгүй жоохон удаад идэм шиг санагдаддаг. Тэгтээ нөө эдний систем өөрөө хөсөөл хийн. Тэгжээ тэр үед ингээд тэр курс дээр яг тэр кредит одоо тэр курсыг уншаад кредит авч таг бол дараа нь дахиад боломж олгохдаг байхгүй юу? Тэр чи чадсан үедээ л дүнгээ авна гэсэн. Яг магадгүй хугацаа жоохон алдна. Тэгтээ болвол тэглээ гэж диплом авахгүй ч юм уу. Тийм юм тавьдаг, боломжийг хизээд олгодог. Тэгээд явчихаар хүүхдүүд айгүй юм сонирхож байгаа юмаа сонгоод тий бүтггүй юм орхоод өөр курс уншдаг ч юм уу тий. Тэгээд их сургуульдсан тэр тал дээр юу нэг айгүй тийм зөөлхөн штэ. Зөөлхөн өөрөөр нь сонголт хийлгүүлэх нэг тэгж хүчлээд идэггүй тий. Тэгээл мэдээж хүн чинь нөгөө нэг өөрөө ойлгоод ирэхээр хөдөлмөрлөх хэрэгтэй гэж бодвол тэр хүүхд чинь яаж игээл хөдөлмөрлөөл дипломоо бичээл одоо дүн мөнгө авна тий. Тэгэл чи сонирхож байна уу сонирхолтой байна уу гэдэг асуулт айгүй чухал ажлын төлбөр дээрсэн нөгөө нэг өөрөө сонирхол үзүүлэх нь их чухал гэж бодд юм шиг байна. Тэгэх юм бол бас хүн доктортай ажиллана. Сонирхгүй юмдаа ороод ингээл хүний ч ажлыг бадлаад өөрөө ч гэсэн ингээл юг адалд ороод тэгэхээр тийм шаардлагыг айгүй тавьдсан билээ. Тэгээд бид нар аль нүг ингээд мэрэгжил сонгохдоо ингээд аав ээжээсээ асууж авч юм аль нийгэмд одоо хэрэгцээтэй байгаа мэрэгжлийг сонгочтой шүү дээ. Их хөвчлэн ерөнхий зураг тийм байдаг. Шведэд болохоор мэдээж тийм хүмүүсд байгаа. Одоо эдийн засаг сонгох хэрэгтэй ч гэдэм үү те. Гэхдээ ер нь аль ерөнхийдөө ихэнх нь л одоо уурхаа сонирхож байгаа мэд сонгодог. Сонирхоогүй юмаа дундаас нь хаяхтаа хизээч харамсчихсэн тийм царай байхгүй. Би чинь монгол хүн болохоор өөрсдөө миний дуусгал гэсэн бол дуусгал. Хайр цаг хугацаа гэдэг баг тийм. Тэгэл нэг явц дундаас яхаа 2-2 дугаар курсээс хүүхдүүд болоод ч юм уу тий эргэж ирээл анги дээрээ уулздаг ч юм уу тий. Хэлэх юм ямар ч харамсж байгаа царай байхгүй. За хэдэн жилийн дараанаас болно эцтэй л гэж. Тэгээ яг энд чинь нэг өөр ажил хийгээд ч гэсэн өөрийгөө бас болгох боломжтой болохоор. Бас нөгөө яг тийм яг мөнгө хэрэгтэй гэсэн тийм юм тавигдахгүй л байгаа юм л та тий. Цалин л ажиллал одоо заавал дээд мэргэжил хэрэгтэй гэсэн юм тийм юм байхгүй л байгаа юм л та. Тий. Зүгээр нэг хүнсний дэлгүүрс ч гэсэн ингээд нөгөө касс ихэд л хангалттай мөнгө олоод өөрийгөө болгочдөг шүү дээ тий. Тэгээл чөлөө цагаараа хөгжим оролддог юм уу ингээд дуртай хоббигаа айгүй хийдэг. Одоо нөгөө мотоцикл унах дуртай бол бас нэг холбоо нийгэмлэг клубүүд айгүй их. Тэгээл тэрэндээ нэгдэл тэгээл цалингаа бол өөрийгөө болгож байгаа. Тэгээл нэг тэгж нэг бодлын юм атаархмаар бас кайфтай амьдарч байгаа ч тий. Ийм шахалт байхгүйгээр. Ихэнх нь ер нь жоохон тиймэрхүү. Тэгэл яхав шартаа мартаа оюутнууд бол тэгэл дуусгана шүү дээ тий. Монголдо байхын сайхан нь Монголдо сурахын, Монголдо амьдрахын, Монголдо байхын ер нь сайхныг нэг өөрийнхөө бодлоор тий. Бас нэг бид нар чинь нөгөө нэг хажуудаа байгаа жаргалыг анзаардгүй гэдэг шиг дотор нь байхдаа огт анзаардгүй ирнээсээ явсныхаа дараа ингээд тэр маань ч гоё яасан шүү, энэ маань ч гоё яасан шүү гэж боддог шүү дээ. Тэгэхээр нөгөө магадгүй нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүс дотроо байгаа учраас өөртөө харахгүй гадаадд байгаа хүмүүс л гоё харагдаад гадагшаал явах бол бүх юм болох юм шиг санагдал бас заримдаа нэг тийм тал анзаардаг гэдэг тий. Би ч өөрөө залуу хүн болохоор мэдээж хэрэг тэгэл бүх залуучуудын адилхан бодож ирснийг бодож исэн ч юм уу байгаа штэ. Тэгэхээр чи мэдээж нөгөө нэг залуу хүмүүс материалыг бас айгүй чухал идэг те. Материалыг гоё утас, гоё компьютер, за гоё машин те. За тэгэл юу гэдэг гоё хувц сонор ч юм уу те. Чухал мэдээж одоо залуу хүмүүс бас гоё мэдээлж хэрэглэх нь бас яг чи яах вэ байж болно шүү дээ яга болохгүй ч те хүн болж төрсэн юм чинь гэхдээ сүүлийн үед болохоор би тэгж одоо дэтг болсон материалын зүйлээс илүү нөө сэтгэлийн амар амгалан чинь хамгийн сайхан юм те тэг их орондоо байгаа хүн тэр боломж ингээ бүрэн байдаг те хүн өөрөө нөгөө нэг хүн одоо нөгөө нэг одоо яг би ингээл зөндөө олон хүмүүсийг сонсохоор энд чинь ингээд гоё амьдрахынхаа хэрэгээ одоо гоё ингээд сайхан ажил хийгээд гоё амьдрахынхаа хэрэгээр хүн чинь айгүй юм юутай амьдардаг, стресстэй амьдардаг гэж хэлэх юм уу та ажил ихтэй тий. Хүн чинь нүг тэр чинь ингээл зүгээр хүн харахад гоё машин унаал алдаад байгаа биш. Цаг ямагт тутам бүх бараг минут алгана төлөвлөж тэр хэмжээ амжаа тэгжээж тэр цалингаа авчаа. Тэгэхээр ер нь бол мэдээж ямар ч юмыг өнгөө аавна гэж аахгүй цаг зайлаас нь эрүүл мэндэ зайлаас нь ямар нэг юм зайлаас ч хүн чинь тэрийг авч байгаа штэ тий. Тэгэхээр нүг гадаадад амьдарч байгаа амьдрал бол харагдаж байгаа шиг тийм биш. Одоо чи ч гэсэн мэдж байгаа. Ер нь аль нийтийн унаа тэр юу ч гэсэн ингээ хүм цаг минут бүх юмаа төлөвлөө. Тэгээд бүх ажлаа амжуулж ийж тэрний хөлсийг авдаг. Тэгээд дээр нөгөөний төлбөрийн бичиг гэл нөгөө суурь одоо ингээд суурин иргэншилтэй айгүй олон жил амьдарсан улсууд чинь нийгмийн янз бүрийн систем байдаг. Тэгээд тэр ойлгонд хүн ингээд хүсэн үсээгөө ингээ заавал ингээ тэрэнд оролцож явах хэрэгтэй гэдэг ингээ ямар нэг юм амарцсан бахад буцаал төлбөрийн бичиг өрөөд ирдэг те наа найзрагаа уцтай болох чи гэж тийм юм байхгүй шүү дээ энэ чинь тий ерөөсөө тийм байхгүй тэгээд тийм болохоор чи нөгөө нэг тэр чинийгээрээ хүний ер нь өдөр тутам маш хурдан өнгөрөөд ингээ маш завгүй тэгээд нэг юм бас хүнд чинь нөгөө нэг одоо гэрийнхэнтэйгээ гоё өнгөрүүлэх цаг, найз нөхдөдөө нэг юм чанартай цаг гэж ярьдаг шүү дээ. Англиар л тэгээд чанартай цаг тий. Хүн нэг юм гоё цагийг өнгөрүүлэх орчин хэрэгтэй. А тэрнээс биш гоё хувцлал ажил хийгээд яваад ах чинь ерөөсөө тийм сайхан амьдрал биш аахгүй юу. Тэгэхээр Монголд байгаа залуучууд айгүй гоё өөрсдийнхоороо амьдрах боломжтой аахгүй юу. Өөрсдийнхоороо одоо нөгөө бас нөгөө нэг сайхан амьдарч байгаа залуучууд зөндөө байна. Гоё ажил хийгээд өөрсдийнхоороо болж бүтэж байгаа хүмүүс зөндөө байна. Тэр нэг гоё юм одоо нэг төлхөрөө олчвал тий ингээд өөрсдийнхоороо ажиллаад амрах үедээ амраад тий. Тэгээд дээр нь ингээд хизээ ихсэн үедээ хамаатан садан найз нөхөд ээж аав дээрээ ч юм уу ингээ яваад очиж ч юм уу тий. Адаглаад ингээд нэг газар ороод ч гэсэн хүн ингээд монголоор яриад ингээд хэд ч хүмүүс арай нэг юм өөр юм уур амьсгал байт юм шиг санагддаг. Би очихоороо тэрийг мэдэрдэг байхгүй юу. Гадаадд хүн гадаад хэлээр сайн ярьсан ч гэсэн бас одоо яг над шиг ингээд Монголдо өссөн хүнд бол бас л нөгөө нэг харийн соёл хിവэрэл байгаа. Эдгээр магадгүй наацхаас нь ингээд одоо мэдчихсэн. Бүрэн ингээд намайг тэднэр ойлгож би тэднийг бүрэн ойлгож бас чадахгүй штэ. Тэгэхээр магадгүй энд өссөн хүмүүс арай өөр гэж магадгүй төрсэн ч юм уу. А яг миний хувьд бол Монголд хамгийн гоё юм ядаглал хөдөө хээр гарлаа хаа гарсан газараа майхнгаа барайл унтчих штэ. Энд чинь л зөвшөөрөл юу газар гэж явж үгүй штэ. Ямар нэг юм хийхд аяг төлөвлөх шаардлагатай тий. Тэгээл дээр нь бас ингээд нэг юм гоё хамаатан садан ингээд халуун илгээрээ цуглах гоё боломж чинь Монголд л бүрддээ штэ. Энд чинь ер нь бол айгүй цагтаа уралддаг юм шиг санагддаг бид нар тийм. Тэгэл цагтаа уралдж итэл ингээл нөгөө хөөрхөн хүүхд ингээл нөхрөн бүртөө ч юм уу гоё цаг өнгөрүүлээгүй тэгэл хамаг амьдрал нэг мэдсэн чи амархгүй шүү дээ. Тийм юм шиг тий. Тэгтээ яг тэгэл хүн өөрөө л тэрэндээ цагаа гаргана л та. Тэгэхээр нөгөө нэг ялгаагүй айл газар Шведэд амьдрах бас давуу тал байгаа мэдээж. Тэгтээ Монголд амьдрах давуу тал байхгүй гэж хэлэхгүй зөндөө байгаа. Магадгүй яг материалын тал дээр Монголд одоо хөгжилтэй орнуудыг бодоход арай өөр ах тий. Гэтэ одоо гоё эрхчлээ хүн хүссэн юм хийх ч юм уу боломж тэгээд эх орондоо байх ч мэдээж өөр штэ. Тэгээд одоо ингээд бид нар онлайнаар ямар л хичээлээ үзээд л тий хэнийг л хараад л ингээд бүх юм нээлттэй болсон. Тэгэхээр нөгөө нэг бидний хийж байгаа чуулга уулзч чинь ч гэсэн одоо хаан ч гэсэн өөрөө өвчих боломжтой тий нэгдээд хамтарч ажиллаад холоос ч гэсэн хоёлаа ингээд ярилцаатай адилхан хүмүүс ингээд компьютераар ажиллаа хийдэг штэ одоо онлайнаар тий тэгж мэгж хийх боломжтой. Тэгээд тийм болохоор ер нь бол заавал гадаадд очиос хуушаад амьдрах тэр аль бас магадгүй Монголд өссөн үед тийм гоё санагдахгүй байх. Тийм ихнээс санах санаалзаад одоо биднэрт аль байнга байдаг тийм. Ер нь бол тийм. Тэгэл нэг юм дотоо юм шиг санагддаг үстэй. Ер нь бол сайхан амьдрал амжилтлаа. Монголд исэн бол тийм шүү гэж бүгдээрээ бийж ярьдаг тийм. Манай хөгч чинь төр төрсөн. Тэгсэн хэрнээ Монголд амьдрал гоё гэж ярьдаг шүү дээ. Яа хөөрхий. Тэгээд бидээ шүү Монголд явбал гоё би өстө чаднаа л гэдэлтэй шүү. Хөөх төртл амир эргчлүүлсэн мөрөд төрдийн тийм өвөө эмигийнхэн байшин чичээд хамгийн гоё идэг гэл айгүй л нэг юм гоё юм чөлөөтэй тийм ингээл нэг юм гоё санагдсан. Энд чинь аль бид нэр тэгэл хөвгтөө хүртэл цагаар айлгачих амжаа. За унтах цаг болсон. За за одоо хоолоо идэх цаг болсон гэж. Тэгэхгүй л бол нөгөө болохгүй шүү дээ. Одоо эрэгт ураараа тэгж явбал ажил амжихгүй. Тийм тэгэхээр Монголд ийм гоё чөлөөтэй угаасаа тийм дарамт авахгүй болохоор чи хүн цаг маа заавал ингэж амар мөрдөх шаардлагагүй болчихж байгаа юм. За өнөөдөр ингэ ярилцсан маш их баярлалаа. Та нарын бас ажилд нь та нарын одоо бүх залууч талбаны бүх гишүүдэд нь бүх залуучуудад нь амжилт хүсье. Тэгээ мундаг байна. Дахиад цаашаа магадгүй ингээд одоо 10 жил, хэдэн жил энэ төргээ болцсон. Мандух бол 39 хүртлээ байх юм байна шүү дээ. Залуучтай болоод. Тийм үүндээ удах юм биш үү? Тэгэхээр зөндөө олон залуучууд бас шинээр орсон байсан. Харсан, өстө мундаг байна. Нэг юмны эхлэл тавих хамгийн хэцүү байдаг тий. Тэгээ юмны эхлэлийг бас тавьсан анхны бас залуучуудад бас баяр үргээ тий мундаг гэж одоо л ингээ өргөжлүүлээд нөгөө дараагийнхаа хойч үедээ өгөөд нөгөө үе ингээд аваад яваад явж гин тий яг тийм харин тий маш их баярлаа. Тэгээд төвшөө та хоёртаас маш өндөр амжилтыг хүсье. Тэгээ бусад орнд байдаг Positive Mongolians-ийн бас нөгөө төлөөлөгч нарт нь амжилт хүсье, баяр үргээ, бас гоё юм эерэг төслөө одоо үргэлжлүүлээд удаан хугацаанд үргэлжлүүлээд олон залуучуудыг гоё юмд урайлаад тий тэгээд ямар нэг гоё юмд бол эндээс нэг гоё юм гарна гэдэгт итгэлтэй юм ээ ч тийм. За баярлалаа.